За баярлалаа. Тэгэхээр энэ Батаныкийн цэцэрлэг түрээлэнгийн үйл ажиллагааг сэргийх гэсэн ийм заалт байгаа. Тэгэд энийг эдийн засгийн байнгын хороондор бас гişүүд дэмжигдээд ороод ирчихсэн юм аа. Өнөөдөр Батаник цэцэрлэг түрээлэнгийн одоо нүүр цараа бол үнэхээр бас гамшигын байдалд орчихсон. Орох гар хаалганч байхгүй болчихсон. Тэр 20 хэдэн га дээр одоо нэг 7 хүн ажиллаж байгаа жишээтэй. Тэгэхээр энэ бол 1970 хэдэн оноос эхлээд одоо төр хөрөнгөө зарцуулаад одоо 350 ховорцсон ийм урмал таригдчихсан энэ талбай бол ямар ч одоо бас баг эзэнгүү гэж хэлэхэд болохоор болчоод хөрөн мөнгнөөс нь болоод ийм болчоод байгаа маа. Тэгэхээр энийг зайшгүй сэргээх шаардлагатай. Баян зүрхт өөрөхт оршдог бас энэ цэцэрлэг түрээлэн маань сэргэд маань очдог тань мэдхүү эрдэм шинжилгээний гээд ингээд соёл амралтын ийм зориултын цэцэрлэг түрээлэнгээ сэргээж бас иргэдийнхээ төлөө бас энэ ажлыг хийх шаардлагатай байгаа маа. Тэгэхээр энэ дээр бас гişүүдийг дэмжиж өгөхийг хүсэж байна. Баярлалаа.